Залуучууд бас бүжиглэхтэйгээ. Йоо. Чи босоод хамт бүжиглэлтэй надтай. Өө. Тэд нар амьтдаа дуудсан юм уу даа? Йоо. Чи босоод хамт бүжиглэлтэй надтай. Өө. Тэд нар амьтдаа дуудсан юм уу даа? Дуудсан шүү дээ. Би маргааш 11 цагаас бүгд хуралтай шүү гэж бүгдэнд нь хэлсэн байхгүй. Ирж байгаа нэг ч байхгүй. Йоо ёо. Ажлынхан мэдж байгаа ч. Ашгүй чон. Чи одоо цагаа барьлаа. За, Монгол амьтад хэзээ цагаа барьж дугуйч. За, сайн уу Соко? Аа, Соко ч гэж. Амьтны нэрийг бүтнээр нь дуудалтаа. Оо, уучлаарай Номико. Йоо, чи бүтэн нэрээр. My bro got this awesome remote control boat. You can дуудчих л та. Чи одоо ямар сүртэй сохор номин бэ өш. Тэгэлгүй яах юм? Би чамайг Өөги Чоги гэж дуудаад байвал ямар вэ? Юу гэсэн үг юм наадах чинь? Үлэн чон. Оо, за. Дарамжлаа ичих юм байна л да. Хөш. Өнөөдрийн хурлаар биш дээ. Туулаг авч хэлэлцье. Яасан юм? Арай даварж ийн нэрээ. Өчигдөр өрөө явж байхад хавханд орчоод хөлж чадахгүй базаа зогсож байсан байхгүй юу? За. Тэгсэн чинь Туулаа таарсан юм. Аа. Тэгээ чонхаа та яасан гэх нь ах нь хавханд очиж хөдөлж чаддаггүй гэж чинь. Үгүй та нээрээ хөдөлж чадахгүй юм асууж байна. Аа. Харин тийм ээ гэж юу гэсэн гэж урдах замаа харж явж сэгсийсэн гөлөг минь гэж тухтаач. Би одоо гөлөг үү те? Дарга ирээгүй юм уу? Ирээгүй л байна. Өө нохой дарга ирж байна. Энэ Туулаа арай даварж байгаа юм шүү. Харин тийм. Зөвлөлийг цуглуулсан яасан? Алга л байна. Энэ цаг магаа барихгүй. Ороод очие. Чи одоо ямар даварцсан Туулаа гэж би чи? Суу. Өчигдөр яхаж ярих гэж байгаа юм. Нэгний өдөр архи ууж болохгүй хуулинд заасан мэдэж байгаа шээ. Гэрээс яах гэж байгаа юмсан. Гурав дахь өдөр чиний явдаггүй өдөр шүү дээ. Гурав дахь өдөр Туулаа явахгүй мэдэж байгаа юу? Гарч явбал хандан дормжсан байгаа юм. Арай даварж байгаа юм шүү чи. А? Саваагүй нохой саранд хуцна гэж. Би наа чи ямар матай. Өө. Уучлаарай. Би та нарыг удирдаж байгаа юм шүү. Над руу битгий их боорлоод байгаарай. За. Дарга. Аа. Наа Туулаа чи бүр өчигдөр над руу ярьлаа. Юу гэж вэ? Гараад ирээ. Хоёул нохой дөрөв харагтал ууя гэнэ. Намайг дөрөв харж яах вэ чи? Оо могой. За сайн байцгаана. Могой мэдэгдэхгүй нэг амьтан байна. Тугуу байгаараа мө гөлөг минь аа. Цаг магтаа ихэд яадан чи? Би хэвлийгээрээ мөсөж явсаар байгаад ирж байна. Та нар шиг ямар дөрвөн хөлтэй юу? Хөгжлийн бэрхшээлтэй амьтан байдаг. Э яах вэ? Явсан нохой яс зүүн нэг. Хоош! Чи могойн тухай ярьж байхад нохой ямар хамаатай вэ? Аа уучлаарай. Чи үгүй нэг овгийнх шүү аа. За. Мөлөн сарлч яах гэдэг юм чи? Бос чи. Тэр могойноос уншдаг. Ямар их амьтан дарамттай чи? Могой, найзыгаа уучлаарай. Оо, ингэвч бас өөр шүү. За, найз нь тэврье. Оо. Хоёулаа эвлэрсэн тий. Одоо эвлэрсэн. За, цог хөгшөө. Ингээд доромжлоод байгаа байхгүй юу? Өө чи доромжлох гэж чи зохиоч. Би юугаараа зохих юм чи? Чанаа. Аа. Наашран. Яа. Нулимс арч чадгаагүй. Нулимсээ чи гаргүй байж уйлах дуртай чи. За. Дугуй. Ийм том аварга могой байж битгий ийм охин гөлөг шиг зан гаргаж. Чи яах гэж? Чи үрцэл дараа яах гэдэг чи? Харин Ядч байгаа нохой орсон муу хэллэг ямар их байд юм бэ чи? Хөш. Энэ протокол хөтлөөч юм. Наа чи хөтлөө сууж штэ. Хэн? Сохор номин. За очиж согийгоор протокол хөтлүүлээд байхдаа яах вэ? За чи зүгээр адилхан хөгжлийн бэрхшээлтэй амьтан байж битгий нэгийг ингэж юм дөө. Би гिचтэй бэрхшээлтэй ч гэсэн чамайг бодох юм бол би зүгээр төрсөн эх могоогоо харсан могой шүү би. Ёстой гоё хэллээ дээ. Би чамайг бодох юм бол төрсөн эхийгээ тэвэрж үзсэн сохор номин шүү. Оо бүр байхгүй болгооч. Ой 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 дугуй байцгаа. Яс булааж байгаа нохой хайш. Хөөш! Ой. Чи яах гээд байгаа юм бэ чи? Суу! За. Йой. Иш хэрэг чи цагтаа ирчих яа дээ. Алхасаар байгаа л ирлээ ш. Алхна гэж чамд чинь дай. Өдөр нисдэггүй өдөр. Хөөх хэдэн цагт ирж байгаа нь бөглөөч наадхаа. Оо яасан хэцүү юм бэ? Алимаа чадах юм бол чи өөрөө хөтөлч л дөө мэ. Юугаар бичих наа чи? Та хоёр одоо больчихооч. Хэрээ хэрээнийхээ харийг гайхах нэгчээр ядаргаатай юм бэ. Ой, чонгой. Энэ хоёрын голд одоо би ямар хамаатай юм? Тийм штэ. Чи яах гээд байгаа юм бэ? Аа, уучлаарай. Биш ер нь чи болно шүү дээ те. Эсгийн их газар нохой ирэхгүй гэж байгаа. Уугар би чамайг өмөөрөөд байгаа юм шүү дээ. Уучлаарай нохой дарга. Намайг нэр байхгүй болгох юм аа. За нөхөр минь. Чи одоо ингээд хийсэн Арах уу? Баавгай юу хийж байгаа юм? За сайн байцгаана уу аймаг минь ээ. Энэ зөвлөл хуралдаад маш чухал асуудал ярилцаж байна. Чи зөвлөлд байхгүй шүү дээ, гарч ир. Удирдагч аа. Ой амьтдыг бүгдээрээ цугларсан дээр нь би нэг хэргийг шийдвэрлэе л дээ. Ямар? Би бамбуушийнхаа эцгийг олуулчмаар байна. Их том асуудал ярьж байгаа. Чи хэвдийн энд гэр бүл тойрсон түлээ нүүрсэхний асуудал яриад л да. Үгүй олдож байгаа ганц боломж нь энэ штэ. За бошоод. За баярлалаа танд. За би бол хоёр амьтныг таамаглал дэвшүүлээд байгаа маа. Чоно үнэг хоёрын нэг нь эцэг нь байж магадгүй. Энэ нээрээ заваарсан баавгай шүү. Энэ ч одоо нохойн баас шиг юм болох юм дээ. Баавгайны бамбарус ярьж байхад миний ялгас ямар хамаатай байх. За, баавгай хэн тоош нохой хэн шилдгийг юм. Хөөш! Гарч! Орч ир бага хүнд оромжлуул ажиллаа гэж. Тэр бамбарус яриад ир. Сайн уу? Оо сайн байна уу? Сайн уу? Сайн уу? Сайн уу? Бамбарус нохойн доог болчих юм байна л да. Ямар хэцүү юм бэ? Нааш өрөөд ир. За. Тэгэхээр чи нэг асуудал шийдэх гээд байна мэд үү? За. Үнэн зүгээр хариулна шүү. За. Чамд нэг ийм шинж тэмдэг илэрх юм уу? Үе үеийнх муухай өлөн царайлаа. Тэгээд мал цулгаргаар барьж идчих гээд иймэрхүү байх юм уу? Байхгүй. Чи биш юм ээ. Аа, тий. Тэгвэл ингэж юм уу? Савл хийх залхи хийчих гээд. Over here if you know contacts. Нэр харгаар барьж чанар байна уу? Байхгүй. Биш юм бэ штэ. Өө. Нэг тийм байдаг ямар ороо нарсан нохой биш. Чи яах гээд байгаа бол? Нааш өрөөд. За. Яг ингээд үнэнээр хариулна шүү мэд үү? За. Чиний одоо идэх хамгийн дуртай хоол чинь юу вэ? Миний юу? Ловон. Ээ. Ой энэ бүр их толгойгоо алдлаа. Ичээч тань. Чоноо. Наашра. Яасан? Суган дагавар гараа идэ. Сугатай ч юм шиг. Али? За баримжаагаар хийжээ штэ чи. Эргүүл е бо е бо е бо бо. Болцоо. Гар энэ хууль хөөсөд байгаа штэ чи. Нохой сүүл сүүл хонгох. Би яасан? Би яасан? Чи өөрийгөө хичээши. За тэгэхээр чи ерөөсөө ингэ мэд үү? Энэ ой дотор хонь явж явах юм. Яав? Чон! Чон байна! Гахааха чон байна! Би гахаа байна уу? Нохойхоо авраарай! Чон байна! Өөр эргүүтсэн төлөв юм байна шүү дээ. Би нохой байна. Та чон тэврээд зогсож байна. Чон юм уу? Ээ. Биш ямар айхааргүй чон вэ? Чон биш чононцор байна шүү дээ. Энэ цаг цөвөн болжээ. Чон нохой шиг нохойн чон шиг харагддаг. Би чамайг хаана харлаа? Үгүй би чамайг нэг харсан байх юм. Чи доржгоо нохой. Тий. Би чи лувсанхай нохой байхгүй юу? Тийм байхаа. Энэ сураггүй алга болчихсон гэдсэн энэ дээрээ дарга болчихсон юм чи тэгээ. Тий сонгуул явуулаад тэгээ лист дээр гараад ирсэн юм. Ээ нохой долоо. Чи дарга болчихсон юм. За гар гар бид нар хурлаа хийж. Уучлаарай би та нарын эгнээнд нэгдэх гэсэн юм аа. Юу гэж байгаа бэ? Чамд одоо идээлэх бэлчээр чинь бэлэн байна. Умдаалах ус чинь бэлэн байна. Энэ ойн цоргоод яах гэдэг вэ? Бэлчээр талхдагдсан. Ус бохирдсон. Ер нь нэг зэрлэг байдлаар амьдрал үздэг юм уу гэж бодож шээ. Ер нь тэгээ би хүмүүст аймар гомдож байна. Яаж байгаа вэ? Чамайг яадаг вэ? Дотны хүн чамд тэгэл магтдаг. Чоныг хямартай энэ тэгэл бөө юм болдог. Хоныг яадаг юм? Юу ч байхгүй. Хамгийн хэрэгтэй амьтны хэн хонь. Өдөр тутмын хоол, баяр наадам, цагаан сар, үсний нэрээр яадаг вэ? Иччихгүй арьсыг шувт татаж аваад ууцыг гялцуулаад ширээн дээр ингээд тавьчих. Над чинь бас нэг ичиж зовно гэж юм бас байдгийн байгаа үстэй. Нээрээс та нарыг дэндүү их ядаж иш бай. Энгийн. Хоныг энд үлдээе гэсэн гараар өрсгөе. За баярлалаа. Баярлалаа. Э чи гараар өгч өстэй. Гахаа нүргмөргүй бай. Ганц санал дутчаад байна штэ. Ядаргаатай. За. Өртөж байгаа юм уу? Баярлалаа. За. Одоо үнэтэй асуултад орцгооё. Энэ хийсэн хэргийнхаа төлөө чи нэг жил 6 сар гэрээсээ гарахгүй мэд үү? Би тань манай ойд гадаадын амьтан явж явах юм. Сайхан уу? Сайн байна. Ашгүй ойн амьтад бүгд цуглчаа юу? Аа, хурлаа хийгээд байж. Аа, биш та нар манай ойгоос хэзээ явах гээд байгаа юм бэ? Аа? Энэ чинь бидний ой шүү дээ. Бид нар энэ ойг чинь худалдаад авсан шүү дээ. <laughs> Мэддэг амьтан энэгээр байл да. Та одоо хэнээс худалдаж авах уу? <laughs> Та нарын мэддэг бид нарт ердөөсөө хамаагүй. Бид нар дээгүүр ярилцаад тохиролцоод танай энэ ойг чинь худалдаад авсан. Гар. Чи намайг хөөж байгаа юм уу? Хөөж гар. <laughs> За яах, удахгүй бид нар олол дээрээ чамайг хөөнө за юу. <laughs> Манай ойг түргэн суллаарай. Арай даварж байгаа юм шиг ой. 7 800 жил юм арслан удирж байхдаа арай чи байгаагүй шүү. Хичнээн уудам газар амьдардаг байлаа. Шанхасаар нэг ой цоргоод ирсэн. Одоо тэрийг бидэнд мэдэгдэлгүй зардсан байна. Энэ хүмүүст үгээ сонсох юм. Оройтох гээд шүү. Тийм биз дээ. Байгаль дэлхий, ус гол энийг чинь хайрлах хэрэгтэй биз дээ. Нарыг хайрл, аваас дэлхийг хайрл, могойг хайрл. Би ёрын амиа бод сайтай шүү. Нийлж яваа тэмцгээе. Би явлаа. Чи нэгдийн нийлийн хэр битгий ингэж байгаа чи. Би урд нь тэмцэж байгаад үр могоогоо алуулсан юм. Одоо болиоч юм. За би ч бас явъя. Чи битгий чонтоор хой. Хөш. Чаач. Тэнгэрийн амьтанд газрын амьдрал падаггүй шүү дээ яана. Оо, яг юм байхгүй юу?.